Манай монгол эрчүүч чинь тэр дундаа ялангуяа амар хиймэрлэг шүү дээ. Зүгээр нэг хог асах гэдэг хиймэр нь гондчих гад өг юм. Айгүй хэцүү. Тэ та нарт нэг юм үг мэдхөө. Эр хүний тэргүүнд битгий хүргээд өгөөч тэ. Та нар тэргүүнд нь хүрдэг үү? Яр амар өгтөд байдаг. Тэ би бол хүрдэг байхгүй. Эр хүний тэргүүнд яаж ч гэсэн хүрч болохгүй. Тэнд хиймэр сүлт бүх юм нь явж байгаа тэ. Тэтэ би гайхаад байдаг байхгүй. Яа тэр сүрхий хиймэрлэг тэргүүн нь хоёр хөлний донд явж идэв тий. Тэнд яг юу хийж байгаа ч юм тий. Тэ яг тэр үед бол эмхтэй хүн яаж ч гүрийгээд хүрхгүй байж чаддаг юм лээ тий. Наа на юу игээ та хэдэг гэж бодож шир чинь. Тэгээ байх хэвээр байран дээр байлтай аль өдөр. Тэр үед бол тий яг базаа яг дэш нь болгоё гэсэн чинь цааш дараад үү. Тэ яг санаа яг тэнд яг хиймэрлэг тэргүүн тэнд яаж аав байд. Тэ энэ бүр гайгүй заяа. Та нар нэг юм үг сонсчихсан аа. Ингээ зарим ирчүүч нь ингээд мөрөн дээр гараа тавхар амар уурлаад штэ. Йоо чи наад эр хүний мөрөн дээр хамаагүй хүрлээ мөрлээ дэрээ. Тэгээ амар санаа. Мөрөн дээр нь ингээ гараа тавхар уурлаад өгөөч хөлөө тавхар зүгээр өгдөг те. Бурам санаа байгаа штэ. Ингээ хоёр хөлөө тавчаадах чи зүг зүгээр зөө. Тэгээ тасаж авах хөөе. Хөөе чиний наад хиймэр сүлт чи зүгээр өгсөн чи. Зүгээр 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 зүгээр. За за ингээ барьлаа атгаалаа.